Дараагийн болгоод 5 морил. За энэ удаагийн влогоор би юу ярих гэж бодсон бэ гэхээр Токиод амьдрахад, Японд амьдрахад ерөнхийдөө ямар хэмжээний зардал гардаг вэ? Танилцуулъя гэж бодлоо. За юуны түрүүнд түрээсээс эхлэе гэж бодож байна. За одоо миний амьдардаг энэ хэсэг бол Токиогийн Эдогава гэдэг дүүрэг байгаа. Тэгээд байр маань болохоор метроны бодлоос нэг 23-4 минут алхаад орчдөг гэх баг. Монголд бол 2 өрөө гэж ярьдаг. Японд бол NDK гэж ярьдаг байхгүй. 2DK гэсэн үг гэдэг. Энэ юу гэсэн үг вэ гэхээр 2 өрөө тэгээд тэрнтэйгээ хамт dining kitchen гэсэн утга байгаа. Тэгээд камерын хийн ороод 72,000 йен болдог байгаа. За тэгээд 1 2 3 давхрын үнэ нь өөр гэдэг. Тэгэхээр та нараас ингээд байр маяр хайж явахдаа байрныхан байршлал ингээ гоё байгаа юм байна. Яач н сарын төлбөр нь ингээ жоохон өндөр санагдаад байх юм бол арай давхрын багасгадаг ч юм уу те. 3 давхар байсан бол 2 давхар, 2 давхар байсан бол 1 давхар болгодог ч юм уу те. Тиймэрхүү байдлаас хайж болдог байгаа. Тэгээд манай хувьд болохоор 3 давхрын NDK байсан. Тэгээд үүний дараа болохоор юу вэ гэхээр газ тог гэж байгаа. За ер нь бол тэр байрныхан зохион байгуулж байгаа компаниас нь шалтгаалаад төлбөр нь янз янз гардаг. Бүгд ингээд тус-тусдаа гардаг ч юм уу те. Манай хувьд болохоор юу байсан бэ гэхээр газ тог нь хамтдаа гардаг. Дунджаар хэрж авах шүү заяа. Дунджаар ойролцоогоор нэг 10,000 йен орчим нийлээд гардаг байсан. Тэгээд энэ яг дунджаар гэж хэлж байгаа вэ гэхээр хэрэглэнээс их шалтгаална. Өвлийн цагаар бид нэр газ газар халуун усаа халаагаад усанд ордог ч юм уу те. Air conditioner өрөөгөө ингэж дулаачуулдаг ч юм уу те. Иймэрхүү байдлаар их бол өвлийн хувьд бол газ болон тог айгүй өндөр гардаг. За тэгээ манай хувьд ингээ 2 өрөө байранд гарлаа гэхэд өвлийн айгүй хүүтэн өдөр бол өвлийн хүүтэн саруудад бол нэг ойролцоогоор нэг 15,000 йен хүртэл гардаг. 1 2 3 сард ч юм уу 15,000 йен орчим. Бусад саруудад бол дунджаар нэг 10,000 йен орчим гарч ийна гэж харсан. Тэгээ сая бол зуны удирлууд бол ингээд анзаарч байхад бол бүр ингээд яг air conditioner засаж байгаа юм л да. Тэгээ 100 усанд орохдоо дандаа хүүтэн усанд ороод исэн байхгүй. Тэгээд тэрийг ингээд ажиглах нэ манай зуны саруудын газ болон тог усны төлбөр нийлээд нэг 6-аас 7 сая орчим гараад исэн. Тэгэхээр ер нь бол хэрэглэнээс бас айгүй их шалтгаалдаг юм байна гэж анзаарсан. Дараа нь усны төлбөр гэж гарсан. Манайд усны төлбөр гэж гарсан. 2 сарда нэг төлбөрийн баримт ирдэг, нэг нэхэмжлэл ирдэг байсан. Тэр нь бол 2 сардаа нэг 6-аас 7 сая орчим гардаг байсан. Тэгэхээр нэг сардаа нэг 3 сая орчим, 3,000 йен орчим. За усны төлбөрийн дараагаар ямар төлбөр гардаг вэ гэхээр зогсоолын төлбөр байгаа. Тэгээд хамгийн ойрхон, хамгийн ганц зогсоол үлдсэн байсан юу вэ гэхээр 17,000 йений зогсоол байсан. Тэгээд ер нь бол ингээд машин багтай газрууд бол зогсоол нь хямдхан байгаа. Машин ихтэй зогсоолын эрэлт өндөр газар бол тэгээд зогсоолын төлбөр аюу өндөр гарт юм билээ гэж анзаарсан. Японд зогсоол нь ингээд янз бүрийн төрлүүд байгаа л да. Зүгээр ингээд шороон дээр ингээд зогсоодог зогсоол байна. Эсвэл шороон дээр ингээд хайрга дэвсээд очсон. Тэгээд тэрийг зогсоол гэж зарж байгаа зогсоол бас байна. Эсвэл бүр ингээд битүү асфальтаар очсон зогсоол байгаа. Асфальтаар очсон бол мэдээж илүү гой цэвэрхэн. Шороон дээр байх юм бол эсвэл шороон дээр байгаа зогсоол бол ингээд байн ингээд шороо тосдгийг гэж машин руу ороод байна гэсэн үг байхгүй. Машин илүү хурдан бохирдно гэсэн үг. За тэгээд энэ зогсоолын хувьд болохоор аз уулж юу байсан? Тийм асфальтын зогсоол байсан. Асфальтаар очсон. Илүү цэвэрхэн гэсэн үг. Цэвэрхэн гэж ойлгож байна. Тэгээд зогсоол гэхээр ерөнхийдөө зүгээр нэг яг машин ороод зогсох зориулттай нэг юм дөрвөлжин цагаан зур байсан. За тэгээд тэрэнд би 17,000 йен төлдөг байсан. Төлдөгөө гэж ойлгож байна. Гардаг хүнсний хэрэглээний зардал байгаа. 7 хоногт нэг гараад хүнсээ цуглуулъя гэж хүнсээ цуглуулахдаа ер нь бол 10,000 йенээс сэтрүүлэхгүйгээр хүнсээ цуглуулъя гэж тохирсон. Тэгээд сар болгон нэг 4-7 хоногт байлаа гэж бодоход манай гэр бүлийн хувьд бол нэг сардаа нэг 40,000 йен орчим йенийг хүнсэндээ зарцуулж байгаа. Автобусны мөнгө. Миний хувьд болохоор одоо автобус нь баг нэг суудгүй дандаа ер нь алхацдаг.
Тэгээд ерөнхийдөө заримдаа ингээд айгүй аадар бороо мороотой өдөр бол яалчгүй автобус нууж явахаас өөр аргагүй байдаг. Тэр тохиолдолд бол автобусны мөнгө 230 yen гардаг. Нэг талдаа шүү зэ. Тэгэхээр ирж чичгээ нэг 460 орчим yen болно гэсэн. За дараагийнх нь болохоор метроны мөнгө гэж байгаа. Метроны зардал гэж байгаа. Тэгээд манай ажлын болохоор Токиогийн нэлээд даунтаун хэсэг рүү Нишишинжуку гэдэг газар руу явдаг. Би нэг 50 минут явахдаа 500 yen орчим төлдөг. Ирж чичгээ тэгээд 1000 yen болдог. Тэгээд миний ажилдаа явахдаа зарцуулж байгаа тэр автобусны мөнгө болон метроны мөнгийг бол сарын төгсгөл компани руугаа ингэж юу яадаг нэхэмжил гаргаад компаниараа төлөвлөдөг байгаа. Тэгээд Японы бараг дийлэнх компаниуд ер нь бол тийм зохион байгуулалттай байдаг. За манай хүүхд болохоор Японы Hoikuin гэж байдаг хүүхдийн цэцэрлэг. Тэгээд тэрэнд нь төлдөг төлбөрийг бас хэлэх юм марцсан байна. Эндээ бид нэр хүүхдийн цэцэрлэг цаар болгон хэдий төлдөг хэлчихье. Энэ нь болохоор 1700 yen-ийг төлд юм байна. Ээж аав нь ажилтаа ажлын 5 өдөр өглөөнөөс орой болтол үдээс хойш болтол ингээд цагаа тохироод ингээд явдаг байгаа. Тэгээд дашрамд хамгийн сүүлд нэг зүйлийг хэлчихье. Машины бензин хэдийн yen байдаг вэ гэдгийг танилцуул. 180 yen орчим юм уу? 1 литр тутамдаа 180 yen орчим. Тийм байна. Токиод амьдрахад гардаг зардлууд бол нэг иймэрхүү байлаа. Тэгээд өөр асууж тодруулах зүйл, нэмэлт мэдээлэл жоохон ойлгомжтой зүйл байсан бол сэтгэл хэсэг дээр бас доор бичээд үлдээгээрээ цаашдаа өөр бас сонирхож байгаа зүйлс байх юм бол бас сэтгэл хэсэг дээр бичээд үлдээж болно шүү. Тэрнтэй холбоотой мэдээллийг бас хүргэх боломжтой. Тэгээд дараагийн блогоор уулзлаа. Түр баяртай.